бүгдээ хажуудаа хүмүүстэйгээ бүгдээ мэдчлээрээ эзний өдрийн мэнд хүргэе. Та өнөөдөр миний хажууд санаандгүй суугаагүй шүү. Тийм учраас эзний өдрийн мэнд хүргэе гэж хэлээрэй бүгдээ. За хамгийн сүүлд саяын дуусан дуу бас их гоё дуу шүү дээ. Шин дуу юм байна. Тэ би бас урдан сонсож байгаагүй. Тэгээд тэр нэг мөрөндөө байлаа шүү дээ. Юу лээ? Ус дундуур туудан гарсан ч та живэхгүй гэсэн үү. Тэгээд тэрийг дуусан чинь миний нөгөө нэг түүх санагдаад би анх 91 онд Христэд итгэсний дараа 92 онд бид нар тэр үе чинь нөгөө нэг монголчууд тэр үе чинь Орос руу явж их ажиллаж амьдардаг гэсэн байхгүй юу. Тэгээд бид нар чи 91 92 онд би нөгөө Хабаровскт нөгөө нэг үйлдвэрийн газар ажилладаг. Тэгээд тэр Хабаровск хот чинь нөгөө нэг та нар Хабаровск хаанахыг мэднэ нэстэ. Хаана нэлээ айлтгөө. Бүр алс орнод ч тий. Бүр ийш. Тэгээд энэ чинь баг юунаас Улаанбаатараас баг 4 байнаа 5 хоног юу вагоноор явж иж энэ зүүн чи явж иж очдог Хабаровск гэдэг бүр баг энэ хойд Солонгосын баг хилдэж шахав. Юу н ойролцоо. Тэгээд тэнд би чинь тийч 3 4 сар 5 6 сар жил үйлдвэрийн газар ажилладаг байж хагаад тэгээд өвөл гэртээ ирчээд Есүсийн тухай сонсчоод тэгээд буцаад үйлдвэрийн газар явж байгаа байхгүй. Тэгээд тэнд ингээд хавар 3 сар болоод ингээд гол гатлаг болсон байхгүй. Нэг найзтайгаа бүр орой явж байгаа 8 9 цаг үед манай тэр найзыг готон гэдэг гэсэн байхгүй. Тэгэд готон маань жоохон тийм жинтэй бамбар хүнд биетэй. Би болохоор тэр үе чинь 21 2 дэмж арай жоохон хөнгө. Тэгээ ингээд гол гатлахсан чинь амар нөгөө нэг устай айгүй тийм нөгөө мөстэй. Тэгээ одоо энэ баг нэг 4 м 5 м-ийн тийм өргөн гол. Зүгээр ингээд нэг эргээс нөгөө эргэлөө өсрөнгүүд нь ер нь юу яахгүй. Эрэг дээр нь очихгүй заавал дунд нь хишгэх хэрэгтэй. Тэгээд би муу санаал эхлээд тэр муу санаасандаа би өөрөө унсан юм шиг ба. Эхлээд би нөгөө нэг юу яаж тэгээд готоо чи хүн юм чинь чи төрөл харчих гэдэггүй юу. Тэгсэн чинь манай готоо тэр нөгөө голын эрэг дээрээс ингэж амар холж байгаа. Нэг 23 гэл амар холоос гүгэл тэр голын нөгөө мөснийхээ голд нь хишгээл нэг өсрөө цаашаа гарчихгүй юу. Тэгтээ нөгөө мөсийн нөгөө хагалцсан. Уулан хагалахгүй бол уулан амар огтны ингэ хагарсны бид нар мэддэг орой харахгүй бүрхий болжсэн байна. Нилээн харахгүй болсон. 10 бүр нилээн одоо юугүй мөс нь хагарсны үг нь мэдэхгүй. Тэгэл цаашаа гарчаа. За одоо би болчихлоо. Одоо чи хараагаарай гэл. Тэгэл би яг готыг дөрөөгээд амар холоос нэг 2 3 гэдэг амар гүгэл нэг өсрөөл тариах гэсэн чи байхгүй мөс нь цөмрөө шууд доош живдэг ба штэ. Гол руугаа. Бүр ингэ доош ингэ хөл мөлч ингэ ерөөсөө айгүй тийм ийм жижигхэн голын айгүй гүнзгий. За тэгэл ерөөсөө юу гэж бодсон. За ингээд өгөх юм байна. 21 наснда л одоо эхнэр авч чадахгүй хэвээр ингээд амьдрал мэдхгүй өгөх юм байна гэж хэвээр тэр 2 минутанд юу вэ? Амьдралын баг бүх юм нүдэнд хараг. Хүн яг энэ нас барахын өмнө тэгдэм юм шиг. Амьдрал нь бүх зураглал ингээд харагдаг. Тэгээд хамаг зураглалууд нүдэнд харагдал. Тэгээд би хэвээр за ингээд ерөөсөө залуу ингээд тэгээд тэр голын эргэлөө самбарсан чинь голын эрг нь айгүй тийм их зоохгүй нилээгч. Тэгээд ерөөсөө юу ч баригдахгүй тэр чинь нөгөө нойтон тэгэл ингээд доошоо уурсаал. Тэгээ манай муу готч яах вэ? Голын эрг дээрээс өө яана гэдэг ингээд тэгэл байжсан чи гинт нөгөө Есүс санагдаад би чинь нөгөө Есүс итгээд удаагүй байсан чинь тэгэл өстө байдгаар чарлцсан. Халалуя эзэн Есүс та байдаг бол яг одоо намайг авраа би юм залуудаа насмаар хамааргүй нэг гэлсэн амар хорд. Би юм залуудаа насмаар хамааргүй эзэн минь та байдаг бол гэл. Тэр чинь нэг сайн нөгөө итгэл байхгүй дөнгөж Есүсийн тухай сонсоод. Тэгсэн чинь яг ингээл живхийн даваан дээр манай гот ингээд миний толгойтой өснөөс ингээд барьж байгаа. Дээш нь ингээд татсан чинь амар нөгөө пуужин шиг дээш хөөрж ирэл бүх хус хонор тэр чигээрээ ингээд нөгөө ус болцсон тэгэл хамар амруу баг нэлээд ус орсон баг. Тэгээд ер нь энэ гол устдаа дуулахаар дандаа тэр төг санагдах юм. Тэгээд би бодож байгаа хөө нэрэл тэр үед те одоо энэ хорвог дөнгөж 21 2 таа тэгээд усан жив энэ усан живэд насаарсан хүүхдүүд залуучууд зөндөөл идэг штэ. Тэгээд тэр үед би ямар ч амьд гарсан байна, утга учиртай байна. Энэ зогсох хувь тавилантай байна. Тэ энэ цуглаан та нарт ингээд үйлчлэх бас хувь тавилан байна гэд бас энэ саяын дундаар бас эзэн талархаад дуулжлаа. Тэгээд бас гоё шин дуу гарсан байна. За бид нар итгэлийн баатруудаар тий одоо аялыг гэдэг ийм түүхэн цоврал ингээд номлол одоо энэ саруудад явж байгаа. Бид нар урд нь 3 удаагийн одоо номлолоор итгэлийн 3 баатрын тухай үзсэн байгаа. За хин хин блэ? Нэрийг бүгдээр хэлчихье. Түүхийн санахгүй бол нэгдүгээрт нь Авраам, тэгээд Авраамийн хүү Исаак, тэгээд Исаакийн хүү Яакобын тухай. Тэгэхээр хуучин гэрийн эхлэл номоос бид нар 3 чухал итгэлийн баатрын тухай үзсэн. Авраам бол эзний онцгой нэгэн ягдал эзэн Авраамаар дамжуулан үндэстнийг байгуулна гэсэн.
Исаак бол Авраамын онцгой амлагдсан хүн. Яг л эзэн Авраам 100 настай байхад нь тэр хүүг нь бол ерөөл болгож өгсөн байна. За харин Исаакаас дараагийн хүн Яаков төрж байгаа тийм үү? Тэгээ Яаков болохоор түрүүчийн хичээлдэр билдэрсэн Яаков болохоор ахыгаа хуураад тэгээд ууган эрхийг нь худалдаж аваад ингээд ерөнхийдөө амьдралд нь нэгэн одоо тийм асуудал үүссэн. Тэгээд хамгийн сүүлд нь эзэнтэй дахиж гэрээ байгуулж тэгээд Яаков маань өөр 12 хүүтэй болсон байна. За өнөөдөр бид нэр үргэлжлээд Яаковын бас хамгийн хайртай нэг хүүгийн тухай бүгдээ үзэн. Тэгэхээр тэр хүүгийн нэр хэн бол тарах нь вэ? Тэр хүүгийн нэр болохоор Йосеф гэдэг хүү байна. За Йосеф бол ерөнхийдөө хуучин гэрээн дээр маш олон хүмүүсийн түүх байна. За Йосеф гэдэг энэ залуугийн түүх бол одоо би яг энэ өөрийнх нь яг хэлсэн онцгой үгийг би та бүхэнд хэлье л да. Хамт уншиг бүгдээр 1 2 3. Энэ яг өөрөө хэлсэн байна. 1 2 3. Эзэн түүнийг сайнаар эргүүлэх бол. Энэ бол яг түүнийг нь хэлсэн үг байна. Тэгэхээр яагаад энэ зүйлийг хэлсэн бэ гэдэг талаар би та бүхэн дээр түүхийг нь довчхон ярив. Хэрвээ Йосефийг харах юм бол Йосеф болохоор Яаковын хамгийн хайртай эхнэр Рахелээс төрсөн. За тэгээд дээрээ хэдэн ахтай байлаа? 10 ахтай. Доороо болохоор өөрийнх нь яг нэг ээжтэй нэг аавтай отхон дүү байгаа Биньям. За тэгээд Яаков болохоор 12 хүүхдүүдээс хамгийн одоо сэтгэлэн татагдсан тэр хүүхэд нь болохоор Йосеф байгаа. За яг бол Йосеф өөрийнх нь хайртай эхнэр Рахелээс төрсөн. Тэгэхээр Яаков бол өөрөө 2 эхнэртэй 2 татвар эмтэй нийлээд ерөнхийдөө 4 эхнэртэй 12 хүүтэй нэг охинтой байсан. За Йосеф аавынх нь хамгийн хайртай хүү учраас яасан гэхээр ааваасаа дандаа хамгийн онцгой зүйлүүдийг хүлээж авдаг. Надтай хамт энэ бүгдээрээ 10 хүүхдүүдтэй юу гэдэг одоо нэг иймэрхүү нэг жирийн нэгэн машин авч өгөнгүүтэй 11 дэх хүү Йосефтэй болохоор онцгой машин авч өгнө шүү дээ. Яг л онцгой хүн учраас. За 10 хүүтэй нэг жирийн нэгэн хоолнд за яг уу гудамж жирийн байдаг хоолнд оруулангуудаа Йосеф болохоор үнэтэй ресторанд оруулдаг. За нөгөөдөлдөө яг жирийн нэгэн хус өмсөдөг хэрнээ Йосефтэй болохоор өнгөт тэр жинхэнэ баячуудын өмсдөг тийм солонгорсон хуснуудыг өмсгдөг. Тийм учраас 10 ах нь бол Йосеф мэдээж дургу. За чамаг болдог бол чамаг яаж хийж байгаад бид нар чамд хариугаа авна да гэдэг. За тэгээд нэгэн өдөр аав нь яасан гэвэл хүүгээ ахнарыгаа ирүүлэх гэж явсан чинь ахнар нь түүнээс хариугаа авдаг. Тэгээд дүүгээ алах гэж оролдоод худаг таяад тэгээд сүүлд нь яасан гэхээр хүүгээ тэр Йосефыг болоод Египт рүү явж ирсэн худалдаач нарт зарсан. Нэгсэндээ Йосеф юу болсон бэ? Хүний найманд орцсон байна шүү дээ, тийм үү? За тэгээд Египтэд очисон. За Египтэд очиод байж байхдаа Потифар гэдэг хүн хааны ордны харуулын айл боолууд зарагдсан байна. Нэгсэндээ боолын 8 дээр зарагдж штэ. Тэгээд тэр үуч нэг боолуудыг ингээл зах дээр яг нэг мал зарж байгаа юм шиг бид нар чинь ингээд хаяа фриснэ очиод өхөр авдахдаа ингээд харж байгаад авна штэ тий. За тэр өхрийг авах уу, энэ өхрийг авах уу гэх тий. Тэгэл ингэж байгаа авдаг шиг тухайн үед яасан гэхээр хүмүүсүүдийг тэгээ боол ялангуяа энэ харийнхны боолуудыг захтаар тавьж жагаад тэгээ харж байна. Тэгээд хамгийн сайн харагдж байгаа боолуудыг бол хамгийн нэр хүндтэй айл нь худалдаж аван төрүүлж. Жишээлбэл Потифар болохоор хааны ордны харуулын захирал байгаа байхгүй. Тэгэхээр чи нэлээд өндөр албан тушаалтай. Тэгээ Йосефыг авсан. Йосеф нь болохоор эрүүл чирийг биетэй тийм хүчрхэн хүү байсан байна. За тэгээд гэртэн байж байгаа хооронд нь Потифарын эхнэр түүнд санаа тавьдаг. Тэ? Түүнтэй ямар нэгэн байдлаар асуудал үүсэх гэж оролж байгаа. Тэгээд Йосеф түндээс бол зүгтаадаг. За яг энэ мөчт нь яасан гэхлээр нөгөө эхнэр нь тэр Потифарын эхнэр нь Йосефыг гүтгдэг. Хөө юм уу еврей нөгөө цагаач хараач намайг хүчнэдэх гэж оролдлоо гэж хэлсэн учраас Йосеф шоронд орж байгаа. За харин шоронд орсон чинь хааны шоронд хижнээн жил болсныг бол Библиэд бичээгүй. Миний бодлоор шоронд нэг ойролцоогоор за нэг 10 жил ч юм уу. Тэгээ доор хаж нэг 7 8 жил ингээ хис хэрэгтэй ороод явж байгаа. За тэгээ хааны хоёр зарц тэгээ хаанда аюул учруулах гэсэн байна гэд шоронд орж идэг. За тэгээ нэгнийхэн зүйлийг нь Йосеф тайлж өгдөг. Тэгээ тайлж өгсөний дараа 3 хоногийн дараа та энэ шоронгоос суллагдана. Харин 3 хоногийн дараа та шоронгоос суллагдтаа та намайг бодороо. Тэ би танд яагаад гэвэл зүүдийг чинь тайлж өгч байна. Гэхдээ тэр хүн 3 хоногийн дараа шоронгоос суллагдсны дараа Йосефыг 2 жил мартаж байгаа. За тэгээд 2 жилийн эцэст шоронд байсныхаа дараагаар Египтийн хаан фараон маш сонин зүүдэлж байгаа. Тэр ямар зүүдэлсэн гэхээр голоос маш туранхай өхрүүд гарч ирээд тарган өхрүүдийг идсэн тийм зүүдийг зүүдэлж байгаа хгүй.
Тэгээ тэндээс ямар ч мэрэг төлөгчнөр ерөөсөө тэрийг нь тайлж чадахгүй. Тэгээд тэр хааны зарц нь хэлдэг. Тэр зарц нь юу гэж хэлсэн гэхээр нэгэн еврей нэгэн цагаач хүүгийн шоронд байлаа. 2 жилийн өмнө миний зүүдийг тайлжсэн. Тэр бол яалтчгүй таны зүүдийг тайлна гэд. Тэгээд Йосефийг шоронгоос авчираад тэгээ Йосеф Египтийн фараон хааны зүүдийг нь тайлж өгдөг. Юу гэсэн гэхээр хаант минь дараагийн 7 жил Египтэд маш сайхан үнэтэй сайхан 7 жил болох юм байна. Тэр үед бол та хэвээр байдаг те одоо ургацуудаа ав. Харин тэрний дараагийн 7 жил Египтэд маш хэмжээний ган ачиг болно. Тийм учраас та хоол хүнсээ базах хэрэгтэй гэд хааныхаа одоо зүүдийг тайлаад. Тэгээ Йосефийг фараон шоронгоос суулаад түүнийг Египтийн ерөнхий сайд болгож байгаа. За ингээд яасан гэхээр Йосефийн төг бол ерөөсөө амжилтанд хүрсэн цагаач хүүхдийн төг байгаа байхгүй. Яг түүний төрсэн газар нь болохоор Ханаан нутаг, харин түүний амьдарсан газар нь болохоор Египт. Тэгэхээр цагаачийн төг. Хэрэв бид нар Библиэлд харах Библиэлд цагаачдын амьдралын олон гайхамшигтай цагаач хүмүүсийн төг байна. Зарим нь өөр газарнуудад хүний маш их зовлон туулсан, зовсон хүмүүсийн төг байна. Зарим газар зовлон дундаас бочирсан зарим цагаачдын төг байна. Тэгэхээр Йосеф бол ямар хүн бэ? Зовлон дундаас босч ирсэн цагаач нэгэн хүү байна. За бүгдээрээ би тавханд ерөнхийдөө Йосефийн намтрыг би тавханд гаргая л да. За яг л миний сая ярьсан зүг. Яакобын 11 дэх хүн хамгийн хайртай Рахелис төрсөн. Тэгээд Йосеф аавынхаа 91 настай байхдаа нь улан Йосеф 90-тэй гэдэг нэр өгсдөө гэсэн биз дээ улан тий. 91 наснд нь төрсөн. Тэгээд төрсөн дүүтэй Биньямин 17 настай байхад нь ах нь түүнийг Египт рүү болгож зарсан. Тэгээд фараоны ордын харуулын алгаж Ботифарын герт тэрээр боолгож амьдэрсэн. За тэгээд Ботифарын ихнэр гүтгсэн учраас тэрээр шоронд хил сэргээр сууж 30 настайдаа Египтийн ерөнхий сайд болсон. За ингээд Египтийн ерөнхий сайд болсны дараагаар аавтайгаа 22 жилийн дараа уулзж байгаа. Нэгсэнд ах нар нь аавд нь юу гэж хэлсэн бэлээ? Йосефийг одоо энэ хээрийн амьтыг идсэн байна. Энэ одоо дээл нь энэ байна гэдээ аавд худлаа ярьдаг. Тэгээ аав нь бол түүнд нь бол үнэхээр одоо итгээд тэгээ хүүдээ уулзч чадаг. Тэгээ ах нар нь Ханаан нутагт үлсгэн болсон учраас Египтээс очиж хоол авах гэж очиж байгаа шүү дээ. Тэгэхдээ Йосеф ах нарыгаа таниад тэгээд сүүлд нь өөрийгөө илчилдэг. Тэр үед нь ах нар нь бол шоконд орсон баг л та. Тэгээ ах нар нь хоорондоо ингэ нудралцаад ярьсан байлээ шүү дээ. Чамаас болж байгаа шүү дээ. Зөвхөн болохоор би Йосефийг авраа үсттэй. Тэгээ тэр үед яасан гэхээр Йосеф юу гэдэг лээ би аавтайгаа уулзмаар байна гэд тэгээд ах нар нь яваад аавыг нь хамгийн бага дүүтэн нь авчирдаг. Нэгсэндээ 22 жилийн дараа. За тэгээд Йосеф бол мэдээж Египт байхдаа Египт их нэртэй суугаад 2 хүүхэдтэй болсон. За тэгээд аав нь болохоор 147 наснда өөд болсон байна. Тэгээд аавыгаа яасан гэхээр аавынхаа шарилыг аваад тэгээд Ханаан нутагт авчиж аавыгаа оршуулдаг. За ерөнхийдөө Библиэлд юу гэж хэлсэнгээр Йосеф 110 наснда Египтэд нас барахдаа юу гэж хэлсэнгээр эзэн та нар дээр эргэж ирэх болно. Харин эзэн энэ газар нутаг дээр эргэж ирэхэд та нар миний ясыг чсэн аваад Бурхны амсан Ханаан нутагт аваачаарай гэж хэлээд Йосеф бол нас орсон байна. За надтай хамт энэ бүгдээ. Библийн бид нар Авраам, Исаак, Яаков гэдэг 3 том мундаг одоо юу гэдэг өндөр өвөө аав нь. Гуруула бурхантай онцгойлон уулзсан. Бурханаас одоо онцгой тослогоо илэрхийлүүдийг авсан. Харин Библиэр харах юм бол Йосеф нэг ч удаа Бурханаас онцгой авсан үг байгаагүй. Юу гэсэн үгээр Бурхан Авраамтай ярьсан, Исаактай ярьсан, Яаковтай ярьсан тэгсэн хэрнээ Йосефтэй Бурхан яг ярьсан түүх байхгүй. Йосеф Бурхан өөрийгөө илэрхийлээд Йосеф би чиний Авраам, Исаак, Яаковын Бурхан байна гэж илэрхийлэв. Сонирн байгааз. Тэгсэн хэрнээ Йосефийн амьдралд Бурхан үнэхээр хамт байсан бүгдээрээ дараагийн ишлүүдээс харъя. Жишээлбэл бүгдээрээ 39 дугаар бүлгийн 5-ыг бүгдээр хамт уншиж 1-3. Тэрээр Йосефор эд хөрөнгөө харгалзуулснаас хойш эзэн Йосефийн улмаас тэр Египт хүний орон гэрийг өрөөж эзний өрөөл нь түүний гэр болон тариалангийн талбайд байсан бүх юмсад хүрсэн байна. Юу гэсэн үг нөө? Тэгээ Ботифар Йосефд бүх эд хөрөнгөө харгалзуулсан гэж байна. Тэгэхээр тэндээс олон боолуудын тэргүүн боол нь одоо боолуудын дарга гэх юм уу те менежер нь олж штэ гэртээ. Тэгээ Библиэлд юу гэж хэлсэн? Эзэн Йосефийн улмаас юу гэсэн үг вэ? Йосеф тэрэл байсан учраас эзэн Ботифарын гэр бүлийг ерөөсөн гэж байгаа байхгүй юу? Надтай хамт энэ бүгдээрээ.
Тэгээ энэ бол үнэхээр би одоо яг энэ ишлэлтэй аюулгүй дуртай. Яг бол Йосеф явсан газар болгондоо эзний өрөөлийг тээж явж штэ. Би байгаа учраас манай гэр бүл өрөөгдөж байна. Та байгаа учраас танай гэр бүл өрөөгдөж байна. Тэ? Та өнөөдөр энэ газар байгаа учраас өнөөдөр энд байгаа олон монголчууд өрөөгдөж байна. Тэгсэн л утгатай. Эзэн Йосефийн улмаас эзэн Ивэл нутаг цуглааны бүх итгэгчнэр энэ газар амьдарж байгаа учраас эзэн энэ газар нутгийг бас өрөөл болгоно. Яг л тийм утгатай. Гэтэл шоронд ороод хардаа дараа нь шоронд орсон байгаа. Шоронгийн харгалзагч нь Йосеф даатгсан бүхнээ хяндаггүй байлаа. Учир нь хамт уншаарай. Учир нь эзэн Йосефтэй хамт байж түүний хийсэн бүхнийг бүтэмжтэй болгож. Би түрүүнд хэлсэн шүү дээ. Эзэн Йосефтэй ярьсан гэсэн үг Библиэлд байхгүй. Эзэн Йосефд өөрийгөө илэрхийлээгүй. Тэгсэн хэрнээ яаж вэ? Эзэн Йосефтэй хамт байсан. Хамт байсан учраас тэрээр орон гэрдэж өрөөгдсөн. Тэгээ тэрээр бас шоронд багтааж өрөөгдсөн. Сүүлийн хоёр ишлэгийг бүгдээр хамт уншъя. Дараа нь Эхлэл номын 41-р бүлгийн 46 дээр хамт уншаарай. Йосеф Египтийн хаан фараоны өмнө ирж зогсохдоо тэрээр 30 настай байлаа гэж. Надтай хамт энэ бүгдээрээ 10 гаруй жилийн өмнө тэр харийн газар ирэхдээ хэн байсан бэ? Боол байсан. Ажил төрөл байхгүй, тэ бичиг баримт байхгүй. Боддоо цагаач. Тэгээд боол хүн учраас түүнийг хинч зодсон түүнийг өмгөөлөх хүн байхгүй шүү дээ. Боол юм чи. Тэр өдөө түүнийг алсан ч хинч тоохгүй. Зүгээр л тэр түүний тэр боол байсан Йосефийн биеийг зүгээр л гудамжинд хайчин, хогон дээр хайчин тэгэл нохоо шувууны хоол болно. 10 гаруй жилийн өмнө шүү дээ. Харин одоо Йосеф яасан? Одоо Йосеф фараоны өмнө ирж зогсохдоо Египтийн ерөнхий сайд болж байгаа. Боол байсан хүн ерөнхий сайд болж штэ. Боломжгүй зүйл гэж байна уу? Гэхдээ Йосеф бүүн төрхийн өмнө Йосеф юу байсан гэхээр яг энэ төрхийн өмнө Йосеф маш их мөрөөдөлтэй байсан. 17 настай, 15, 16 настай байхдаа Йосеф дандаа зүүдэлдэг. Нааш харж. Тэгээд ах нартаа юу гэхээр ах нартаа очиод зүүдээ ярина. Би уурчин зүүдлээ. За мэд юу зүүдлээ? Тэгсэн чинь юу зүүдлээ? Би ингээд нар сар оддууд миний өмнө бүхийж байна. Тэнгүүл ах нар Йосеф би гүүн эцтэй. Чи юу яриад байгаа? Яагараа бид нар чиний өмнө мөргөх ёстой юм. Тэгэл жоохон байж байгаа Йосеф дараа нь байж байгаа дахиад амар гоо цайлган залуу байгаа хөө. Тэгэл дараа нь зүүдээ ирнэ. Миний ингээд боосон тарийн төрүүнүүд байсан чинь та нарын боосон тарийн төрүүнүүд ирээд миний өмнө мөргөөд илээ. Нэгсэндээ Йосеф яасан гэхээр Йосеф хэлж би бол их л мундаг хүн болох гээд байна. Харин ах нар нь болон аав нь түүнд итгээгүй. Тэр өдөр аав нь загинжсэн чи юу яриад ингэ тэнэгтэй яваад байгаа чи. Энд дэнд очиод өөрийнх нь зүүдийг ярина. Тэг ингээл од сар гариг надад мөргөж ийн гэл. Гэхдээ өнөөдөр бид нар энэ 10 хэдэн жилийн дараа түүхийг харах юм бол Йосеф яасан? Египтийн ерөнхий сайд болж штэ. Боол байсан хүн. Тэ мэдлэг боловсралгүй хүн. Тэ зөвхөн л одоо ингээл аавын ир хүүхэд штэ хөргий. Тэгэл хүний газар ингээл боол болж очиод тэгэл ерөнхий сайд болж байгаа. Учир нь хамгийн гол утга учир нь түрүүний уншсан хоёр ишлэлдэр л байна. Эзэн Йосефтэй хамт байсан. Эзэн Йосефийн явсан газар болгон түүнийг өрөөсөн. Гэхдээ өнөөдөр номдынхаа төгсөлд бид нар яаж Йосеф ийм амжилтанд хүрсэн бэ гэдэг талаар ярина. За ингээд хамгийн сүүлийн ишлэлийг бүгдээр уншъя. Эхлэл номын 50 дугаар бүлгийн 19 дээр. Хамт уншаарай бүгдээр зэрэг уншъя. Чанга дугаар 1-3. Йосеф тэдэнд хандан битгий айцгаа. Би яахан бурхныг орлож болох вүлээ? Та нар намайг хорлох гэсэн боловч бурхан өнөөдрийг шиг үе олон хүний амийг аврахын тулд тэр болгоныг сайнаар эргүүлсэн юм а гэж. Аав нь 147 наснда нас бараад тэгээд Йосеф яасан гэхээр фарао ханаас зөвшөөрөл авдаг. За би аавыгаа очиж нутглуулчаад ирээ та надад зөвшөөрөл өгөөч гэд. Тэгээд аавыгаа нутглуулахдаа та нар ямар хашаатай явсан гэж бүр ирсэн бүр тухайн үеийн бүр хаадууд оршуулдаг тийм том хэмжээний одоо сүр бараатай явж байгаа байхгүй. Тэгээд одоо хичнээн олон тэрэг унаа тэгэл тэмээ тэгээд зөвхөн аавыгаа одоо оршуулах гэ. Тэгээд Египтээс гараад Ханаан нутаг дээр ирээд тэрүүгээр чи ерөөсөө ингээд сүр жавхлантай явж чинь цэрэг мэрэг тэгэл одоо юу гэдэг те
근데 тэр ханаа нутгаас усад юу гэсэн бэ? Энэ Египтийн аюу томд хүн одоо сайд хүн ч одоо их л мундаг хүн насарчтэй гэж бодсон чинь хэн байсан? Йосефийн аав насарч байгаа. Аавда тийм хүндэтгэл үзүүлж байгаа. За тэгээд аавыгаа оршуулчаад буцаад тэд нар Египтэд ирсэн чинь ах нар нь хоорондоо муудалцчихдаг байхгүй. Тэгээд хоорондоо ингэ зөвш. Одоо яана баларсан. Яасан. Одоо аав насарч одоо энэ Йосеф яг биднээс хариугаа авна гэдэг. Тэгээд яг нөгөө яг тэгж ярьж байгааг нь Йосеф сонсож байгаа байхгүй. Тэгэл тэгэнгүүт нөгөө нэг том ах нь хэлж байна. Би та нарт хэлээжтэй түүнийг бити хаяараа гэдэг чинь. Та нар түүнийг ингээл боолуулах зараа ээжтэй. Чимээгүй. Яана одоостай бүгд тэгсэн Йосеф тэрийг сонсоод айгүй гуйлж байгаа. Түүхэн дээр амар гуйлаад. Тэг ах нартай хэлж байгаа. Ах нар минь та нар битээ. Тэг би яаж өнөөдөр хариу авдаг бурхныг би яаж орлох юм бэ? Та нар намайг хорлох гэж оролцсон үнэн. Та нар намайг худаг тайсан, та нар намайг боол болгосон. Гэхдээ та нар боддоо нааш харж өг дээр. Гэхдээ Йосеф хариу авах боломж байсан уу? Байсан шүү дээ. Бүгднгээс нь хариуг нь аваад бүгдээр ингээд цаазлуулсан ч чадна. Египтийн ерөнхий сайд. Юу ярих юм бэ тэр хүнтэй одоо? 10 хэдэн жилийн өмнө хөөрий боол олж заргажээс өгт нь өнөөдөр тэр хүнээс өнөөдөр хоол гуугаа зогсож шít. Амьдрал гэдэг чинь зарим хүн аягүй сонирн мэдтэй. Боол олгож зарсан хүнээс өнөөдөр эргүүлээд бидэнд хоол өгөөч гэж гуйж шít. Тэгээд аав насарсны дараа ах нар нь юу мэдэрсэн гэхээр одоо хамгаалалт байхгүй. Аав наахт бол хамгаалч нь одоо ямар ч хамгаалалт байхгүй. Тэгсний та нар хэлсэн үгийг дахиад та нар хардаа. Олон жилийн өмнө та нар надад миний амьдралд хорлон сүйдэх ажлаа явуулсан. Та нар намайг өнөөдөр боол олгож зарсан үнэн. Гэхдээ хорсох ёстой хүмүүсээ бол хорсгол байсан баг. Тэ? Үзэн ядах ёстой байсан бол үзэн ядах баг. Гэхдээ Йосефийн зүрх сэтгэл яасан гэхээр гэхдээ надад тохиолдсон энэ бүх муу зүйлийн төлөө эзэн ямар нэгэн сайн зүйлийг л өнөөдөр төлөвлөсөн байна. Хэлж штэ. Өнөөдөр шиг үе олон хүмүүсүүдийг миний аавын тэр Якобын одоо нийт 70 хүмүүс ирж байгаа байхгүй юу? Тэр одоо өсвөлнгөөс амьд гарч штэ. Тэр олон хүмүүсүүдийг л аврахын тулд Бурхан намайг олон жилийн өмнө та нараар дамжуулаад намайг боол болгож зарсан байна. Тийм учраас та нарын надад хийсэн бүх муу зүйлүүдийг эзэн өнөөдөр бүгдийг сайнаар эргүүлсэн байна. Тийм учраас битгий санаа зов. Энэ газар та нар айх аюулгүй амьдр. Нэгсэндээ Йосеф хэлж шít би та нарыг бүгдийг уучлсан. Яг бол миний амьдрал тохиолдсон бүх муу зүйлсүүд, бүх хүнд хэцүү зүйлүүдийг эзэн эцэст нь сайнаар эргүүлсэн байна. Надтай хамт байна бүгд. Тэгэхээр Йосефийн энэ амьдралаас бүгдээр өнөөдөр энэ цагаач хүүгийн амжилтын нууцаас бүгдээр хэд хэдэн чухал зүйлийг би тав хүндээ хуваалцмаар байсан. Нэгдүгürt нь Йосефийн энэ амьдралыг харах юм бол түүний эхлэл нь маш их өчүүхэн байна. Цагаач хүүгийн амьдралын хувьд эхлэл нь агуу байсан уу эсвэл өчүүхэн байна уу? Шууд Египтэд очиод ерөнхийсэд хийж игсэн үү? Үгүй шүү дээ. Цагаач хүүгийн амьдралаар эхлэхдээ түүний амьдрал хамгийн доотлын доороос эхэлж штэ. Бүр доотлын доороос. Тэ? Боол байсан. Дараа нь хоригдол болсон. За тэгээд ерөнхий сайд болж байна. Түүний эхлэл нь өчүүхэн байсан боловч түүний төгсгөл нь үнэхээр агуу. Библиэлд биднэрт олон амлалтуудыг өгсөн. Та нарын эхлэл нь өчүүхэн боловч төгсгөл чинь агуу болох бол. Та нарын царцаанд идэгдсэн он жилүүдийг Бурхан шагнаж өгөх болно гэсэн. Тийм учраас зарим үед бид нар цагаач өнөөдөр энэ Йосефийн төг өнөөдөр цагаач монголчууд бидний амьдралд аюул холбоотой. Бид нар өнөөдөр энэ газар ирэхдээ би та нараас асууя. Та нарын бид нар энэ газар ирээд зарим 5 жил болсон, 10 жил болсон, 20 жил болсон, зарим 30 жил болсон. Би танаас зүгээр нэг л зүйл асууя. Та нарын хэдэн өнөөдөр энэ газар ирэхдээ шууд Америк иргэн гэд ирсэн бэ? Одоо та нар өөрсдөө хаар. Одоо цуглааныхаа итгэгчдийн хэдэн хувь нь бид нар өнөөдөр энэ улсын иргэн болоод амьдарч байна уу? Та нарын хэдэн энэ газар ирэхдээ өнөөдрийн төвшөнд ирсэн бэ? Ажилдаа, төрөлтөө, орлоготой бидний ихэнх нь энэ газар ирэхдээ Йосеф шиг л ирсэн шүү дээ. Зарим нь хармаандаа $300. Тийм биз дээ. Зарим нь хармаандаа $100.
зарим нь өнөөдөр онгоцны уудал дээр Сан Францискийн онгоцны уудал дээр буухдаа таны бидний ихэнх нь хаана очихгүйч мэдэхгүй ирж исэн. Орон гэр байгаагүй биднэрт. Бид нар тэр үед орлогч байгаагүй, бичиг баримтч байгаагүй. Харин эзэн өнөөдөр бидний төгсөлийг ямараар өрөөж байгааг үргэлж сана. Тийм учраас Йосеф яасан гэдэг би энэ газар санаандгүй ирээгүй. Та нар миний амьдралд санаандгүйгээр та нар намайг Египт рүү буулгаж явуулаагүй. Амьдрал санаандгүй зүйл гэж юусоо байхгүй. Амьдрал санаандгүй би болсон зүйл гэж байхгүй. Харин энэ болгоны хард эзэн энэ болгоныг эцэст нь эзэн заавал сайнаар эргүүлж байгаа. Тийм учраас бид нар өнөөдөр Йосеф шиг амьдралыг туулж байгаа бид нар. Бид нар үргэлж эзэн талархаж амьдрах. Өнөөдөр хэрвээ яг энэ эхлэн өчиг төгсгөл нагуу гэд бүгдээр гэрчил хийвэл одоо ингээл бид нар бүгдээрээ гэрчлэл хийн штэ. Босоод дуусахгүй үстэй өнөөдөр энэ шөнч бид нар яриад дуусахгүй. Ямар гэрчлэлүүд байна. Би өнөөдөр цогдооныхоо олон гишүүдээр явж ярилцдаг. Тэдний амнаас ийм гэрчлэл зөндөө байна. Эзэн тэдний амьдралыг өнөөдөр энэ газар яаж өрөөсөн бэ? Дараа нь Йосефийн амьдралыг харан мөрөөдөлтөд хүрэхэд амьдралын олон өнгө болгоныг Йосеф амсч ирсэн. Тэр өөрөө олон янзын тийм өнгөлөг ус өмсөж ирсэн шүү дээ. Тийм үү? Солонгорсон ус өмсөж ирсэн. Харин Йосефийн амьдралыг харах юм бол тэр их өндөрлөг төрхтэй Йосеф нэг өнгөөр яваагүй байхгүй юу? Йосеф амьдралын олон янзын өнгөд байсан. Та нар боддоо нааш хардаа. Хөрхийн хоосон худагт ингээ хаягдчихж байгаа шүү дээ. Тэгээ тэр доор нь одоо ямар ч амтан байсан бүү могоо хулгана юу ч хийсэн. Дөнгөж хөрхийн тийнейжер өсвөр насны хүүхэд. Ах нартай хэр зэрэг гомдсон бүү. Тэгээ хөрхийн ахаа та намайг авраач дээ. Ахаа та авраач би яагаад энэ амар худаг таягдах хэвээр ингээ тэгэнгүүт ах нь за ерөөсө бүгдээ түүний ерөөсөө энэ худаг таяад яхаа ерөөсө боол болгоо явчих гэх. Тэгэл боол болгоо зүгээр яг Библиэлд боол болгож зарсан байгаа шүү дээ. А гэтээ Йосеф боол болохгүй гэж ямар их зүтгэсэн бол. Ах нараас ямар их гуйсан бол. Ах нарын өмнө ямар их уйсан бол. Тэгээ бүгдээ төсөөлөд ахаа та намайг битээ зарлаа да. Би аавдаа уулзмаар байна шүү дээ. Аав намайг авраач. Аава. Магадгүй маш их уйсан баг. Харин ах нарын хэнийг сонсоогүй шүү дээ. Чи юм уу бацаа явуулдаг чи бусгаас явчих. Чамаг ерөөсө 20 мянган зоосоор дарахад болоо. 20 мянган зоос. Юу юм бэ 20 мянган зоос хоёр талхны ч үн биш байхгүй юу? Тэг хөргий тэгэл уйлал явсан. Тэгэл аав нартаа ирэхдээ ах нар нь танаа хайртай хүүгээ чинь чон идсэн байна. Тэг аав нь амар хуйлдсан шүү дээ. Хүүм 91 наснда гаргасан хүү шүү дээ. 91 тэгээд 107 наснда хагцж шүү хүүгээсээ. Хүүмэн чиний оронд би явахгүй яав та. Тэгээ хөрхий та нар боддоо Египтэд очиод ингээд боолын захтар эртний боолуудыг зарахад шарман нүцэн зардаг. Ямар ч хувцсгүй. Тэгжиж нөгөө бие махбод хүчтэй үгүй шившиг байгацдаг хүмүүсүүд юм. Тэгээ зарагдахад хүмүүсүүд үн хаяа. За бүгдээ Йосефыг заръя. 20 мянган заас, 30 мянган заас, нөгөө 35 авъя. Яг л нөгөө аукшн дээр байгаа юм шиг. Үн хэлцэж шít. Тэгээ хөрхий хэрвээ хин нэгэн дүүнийг худалдаж авахгүй бол бүр шившиг эцтэй. Хинч тоохгүй. Йосеф ямар их тийм сэтгэлийн тэр их зовлон шаналл байсан бол. Харин өнөөдөр Йосеф амьдралынхаа төгсгөлд ах нартай юу гэж хэлсэн? Та нар надад ямар хүнд зүйл хийсэн ч тэр болгон эцэстээ эзний сайн сайхнаар болж эргэж. Энэ олон хүмүүсүүдийн амьдралыг авчил энэ олон хүмүүсүүдийн амьдралд өрөөл болох гэж л би тийм зовлон тоосон юм байна. Тийм учраас би та нартай уриалж байна. Бид нар заримуд бусдын сайн сайхны төлөө бид нар амьдралын олон өнгийг тулдаг. Бусдад сайн сайхан өрөөл болохын тулд би амьдралын хүн цаг мөчүүдийг тулдаг. Бусдад олон хүмүүс таны тэр хүн зовлонгоор өрөөгдөхийн тулд магадгүй амьдралын тэр олон өнгүүд бидний амьдралд ирж байгаа. Тэгээд Йосефыг харах юм бол Йосеф амьдралдаа маш олон удаагийн хугарлуудыг туулсан. Ах нар нь түүнийг үзэн ятсан нэг хугарал мөн биз дээ. Ах нар нь түүнийг зарсан нэг хугарал мөн биз дээ. Боол болсон дахиад нэг хэс хэрэг гүцэгдсэн бас нэг хугарал. Амьдралдаа хугарагдах болгонд амьдралын тэр хүнд мүч болгонд хугарагдах тусам Йосеф өөрөө тэмцэгч байна. Тэр амьдралдаа хизээч бууж өгөөг. Бас зоригтой байгааз. Тэр хизээч амьдралдаа бууж өгөөг. Эсвэл чинь шүд зугаад л эзэн та надтай хамт байгаач. Нэг л зүйлийг гуйсан юм байна. Эзэн минь та надтай хамт байгаач. Би яг уу
зөв шудраг зүйлийн төлөө би шоронд гүтгэдэл орё. Гэхдээ та энэ шоронд ч надтай хамт байгаа ч. Би зөв шудраг бус зүйл хийгээд гэр нүгэлтэд хутгалцснаас би зөв шударгын төлөө би шоронд хүртэл амьдрий. Эзэн та надтай хамт байгаа ч. За тэгээд амьдралын нухчаа болгонд зөвхөн эзэнд Йосеф найдахыг үргэлж сурч ирсэн. Тэгээ Йосефийн амьдралаас та нар өнөөдөр өглөө энэ орой бүгд урам аваарай. Йосеф ихтэй өчүүхэн харин төгсгөдөд тэрээр агав. Йосеф мөрөөдөлтөд хүрэхийн тулд амьдралын олон үнгийг туулсан. Йосеф амьдралын хугарал болгонд Йосеф тэрээр тэмцэж байсан. Бидний амьдралд хугаралгүй амьдрал гэж байхгүй шүү дээ. Амьдрал яста амар гоё очлоо. Одоо нэг жаргалаа гэхэд өөр янзын хугарал бидний амьдралд ирнэ. Тийм үстэй. За одоо яста жаргах чи гэсэн цаг амьдрал байхгүй шүү дээ. За одоо амьдрал үнэхээр гоё очлоо. Бас л нэг асуудал гарч ирнэ. Мөнгөгүй байхын зовлон байна. Мөнгөтэй байхын зовлон байна. Хүүхдгүй байхын зовлон байна. Хүүхдтэй байхын зовлон байна. Хүүхдүүд нь баг байхад нэг зовлон байна. Том болоход бүр том зовлон байна. Яг амьдрал зовлонгүй өдөр гэж байхгүй шүү дээ. Харин мөрөөдөлтөд хүрэхэд бид нар амьдралын олон үнгийг заавал туулна. Энэ бол хүний амьдрал. Энэ бол Бурхны бидэнд өгсөн хүн цаг мөчүүд. Гэхдээ тэр хугарал болгон биднийг үргэлж тэмцэгчнэр л болгох хэрэгтэй. Бид нар тэр хугарал болгоноосоо бид нар нэг зүйлийг сураад бид нар ууршлах хэрэгтэй. Тэгээд амьдралын нухчаа болгонд зөвхөн Йосеф нэг л зүйлээс сурч байгаа. Эзэм нь та надтай хамт байгаач. Эзэм та надтай хамт байх тэгэл болно дөө. Би боол олсон яг бай та надтай л хамт явчих. Тэгээд боол олоод хөөргий зарагдтаа эзэм минь би ингэ шившиг болох юм чи яг бай гэтэл та надтай л хамт өөл тэгэл болоо. Ботиварын гэрүүлд очиод гүтгэхдээ эзэм минь би ингээд гүтгэхдээ шоронд орж ин гэхдээ хамаалга зөвхөн та надтай хамт өөл болоо. Эзэн та надтай хамт байгаач. Тийм учраас өнөөдрийн Йосефийн амьдралаас бид нар гурван чухал зүйлийг бүгдээр суралцъя гэж та нартай бодож байгаа. Нэгдүгээр нь яагаад тэр Йосеф тийм их амжилтанд хүрсэн болов? Яагаад Йосеф тэр цагаачийн амьдрал нь тэгж өрөөгсөн болов? Бодсон чинь нэгдүгээрт нь хамт унши 1-3. Ямар ч үед Йосеф хизээж гомдол гаргаж үзээгүй юм бэл. Тэрээ бид нар Библийг харах юм бол Йосефийн түүхээс харах юм бол гомдол гаргасан нэг ч үг байхгүй. Гомдол гаргасан. Бурхан минь ээ яагаад та намайг өнөөдөр энэ хүн цаг мөчөр намайг туулуулж байгаа юм бэ? Эзэм нь яагаад гэсэн нэг ч удаагийн гомдол байхгүй. Өчнөн удаагийн зовлон туулж байна. Боол болж байна, шоронд орж байна, шоронд хаягдж байна, ах нартай үзэн ядуулж байна. Нэг ч удаа гомдлож үзээгүй. Бурхан минь ийм сони ах нар та яагаад надад өгсөн юм? Та надад арай ч өөр гоё ах нар өгчихгүй. Айлын хүүхдүүд ч айгүй гоё ах нартай юм байна ш. Ингээд гоё халамжилдаг. Гэтэл намайг үзэн яддаг ах нар гэж хизээж гомдлоо. Бурхан минь та намайг яагаад боол олгоо зарцсан? Би аавтайгаа дахиж хизээж уулзахгүй юм байна штэ гэж хизээж гомдлоо. Тэгэхээр гомдол гэдэг бол бидний амьдралд Бурхантай харилцах харилцаанаас үргэлж биднийг холдуулж байгаа. Ямар нэгэн гомдол амьдралд гарч байгаа гомдлууд. Бурхан биднийг хангалттай ерөөсөн. Заримд Бурхан биднэрт нэгэн ерөөл өгөхийн тулд нэгэн зовлон өгдөг. Тийм үстэй. Бурхан улам үлэг өрөөхийн тулд ямар нэгэн давааг бид нар заавал давуулж байгаа. Тэгээ бид нар зарим тэр ерөөлийн өмнөх тэр зовлонгийг бид нар айгүй тийм гомдлож хүлээж авдаг. Тийм учраас яагаад гэдэг үгийг бид нар бүгдээрээ амьдралынхаа ингэ үгнээс бүгдээрээ гаргаарай. Яагаад би энэ хүнтэй суудсан? Яагаад би амьдралын замаар явж байгаа? Яагаад би ингэж энэ газар байх ёстой юм гэсний оронд эзэм та энэ болгоноор дамжуулна. Та надтай хамт байгаач. Та надад нэг зүйлийг заагаач. Тэ та энэ дунд намайг та төлөвшүүлээч. Тэр Йосеф бол ямар ч гомдол гаргаагүй. Гоё юм уу? Хүчтэй юм энэ хүн. Яаж тэгж чадчихна? Яг л тэр эзэнд найдаж чадчих шээ. Хоёрдугаар нь ямар ч үед зөвхөн зөвхт амьдралын төлөө Йосеф үргэлж зогсож ирсэн. Ямар ч үед зөвхөн зөвхт амьдралын төлөө Йосеф. Зөвхөн нэг жишээ байгаа. Тэр Ботифарын эхнэрээс зүхтаадаг. Тийм биз дээ. Зөвхт амьдралын төлөө тэр зүхтааж байна. Гим нүгэлд орооцдохын эсрэг тэр өөрийнхөө амьдралыг зогсоож чадсан. Тийм учраас Бурхан түүний амьдралыг харж штэ. Өнөөдөр бид нар Христийн амьдралд тийм бидэрт өнөөдөр яг ийм зан чанар аягүй хэрэгтэй байгаа. Зөвхт амьдралын төлөө ямар ч үед тэмцэх ёстой. Шудраг байдлын төлөө би өөрсдөө зогсоохын төлөө, зөвхт байдлын төлөө зогсоохын төлөө би өөрөө тэмцэн. Тийм учраас эзэн Йосефийн явсан газар руу түүнийг өрөөж байгаа. Тэгэхээр эзэн түүнийг өрөөсөн шалтгаан байгаа үстэй найзараа.
Зүгээр шалтгаангүйгээр ерөөхгүй шүү дээ. Яг тэгвэл Йосеф зүуд байдгийн төлөө үргэж тэмцэж байсан. Хамгийн сүүлд нь ямар ч зүйл тохиолдсон Йосеф хожим ирэх эзний сайн сайханд үргэж найдаж байгаа. Ямар ч зүйл тохиолдсон. Хожим нь эзэн энэ болгоноор дамжуулан ямар нэгэн сайн зүйлийг миний амьдралд авчрах гэж байгаа юм байна. Тийм учраас ах нартай хэлсэн тэр хамгийн сүүлийн үг байгаа шүү дээ. Бүү ээ. Өнөөдөр өв олон хүмүүсийн амийг өнөөдөр аврахын тулд эзэн надад тэр хүн цаг мөчүүдийг та нараар дамжуулан өгсөн юм байна. Харин тэр хүн цаг мөчүүдийг өнөөдөр эзэн сайнаар эргүүлсэн байна гэж хэлж байгаа хгүй. Сайнаар эргүүлэхийн тулд эзэн үнийг авчирсан байна. Тийм учраас найз нар өнөөдрийнхээ энэ номлын төгсгөлд бидний амьдралд ямар ч зүйл өнөөдөр тохиолдож иж болно. Сайн ч зүйлүүд бас муу ч зүйлүүд. Харин өнөөдрийн бидний амьдралд тохиолж байгаа тэр хүнд зүйлд ч гэсэн ирээдүйд эзний сайн сайхан цаг хамт байгаа гэдгийг л өнөөдөр харж сурах хэрэгтэй. Өнөөдрийн зовлон донд ирээдүйд ирэх эзний ивэлийг харж чаддаг тийм ээ, тийм нүд, тийм сэтгэл, тийм итгэл биднэрт хэрэгтэй. Би танад нэг зөвхөн үнэн зүйлийг хэлээд өнөөдрийнхээ номлыг дуусгах. Манай хүү Йосеф манай хүү Йосеф гинэ. Манай хүү Йошуа 5 дахь хүү шүү дээ. Би 5 дахь хүүгээ төрөхдөө биш Йосеф гэд нэрлэнэ гэдэг айгүйх боддог байж жилээ. Би нөө Йосефийн түүхэнд өөр айгүйх дуртай. Тэгээд яг Йосеф гэд нэрлэндэ гэд. Тэгээд Жошиг төрөхөд Йосеф гэд нэрлэн гэд бодоо явж ирсэн аа. Яг төрсөн чинь гинт нэр солигдоод. Гэхдээ ерөөсөө би ер нь энэ анхны үеийн удирдагчтэй яг Мөсө шиг юм байна. За энэ манай хүү Жош энийг ерөөсөө Жош гэд нэрлээ. Энэ чинь дараагийн үеийн удирдагч болох юм байна гэд Йосеф гэдэг нэрээ болоод Йошуа гэдэг нэр өгсөн. Гэхдээ бүгд нэг чухал зүйлийг бод. Эзэн бидний амьдралын бүх цаг мөчид бидэртэй хамт байна. Эзэн Йосефийг явсан газар болон эзэн Йосефтэй хамт байж эзэн Йосефийн улмаас шоромч өрөөж гин, Потифарыг өрөөж гин, Египт улсыг өрөөж штэ. Тийм учраас бүгд байнга газраар өрөөл болсон Йосеф шиг тий үнэхээр тийм нандин итгэгч нар болоосоо хэмээн өрөөж гин бүгд. Эзэн минь танд баярлалаа. Тэгээд өнөөдрийнхээ энэ нандин цагийг бас танд өргөж байна. Тэгээд та өнөөдрийн түүхээр бас бидэнтэй бидний амьдралын асуудал болгон дээр бас өөрийнхөө урам зоригийг итгэл найдварыг өгсөн танд баярлж байна. Эзэн минь өнөөдөр бидний дунд яг Йосеф шиг хугарч байгаа, Йосеф шиг амьдралын хүнд замаар, хүнд хэсгээр тулж байгаа тийм хүмүүс байгаа. Эзэн минь та бидэнд туслаач. Та бидэнд Йосеф шиг ямар ч үед гомдлох биш. Харин танд найдах тэр итгэлийг та бидэнд зөвшөөрч өгөөч. Өнөөдрийн бидний амьдралд тохиолж байгаа бүх хүнд зүйлүүд эцэстээ таны сайн сайхны тэр өрөөл, сайн сайхны тэр гайхамшигт цаг байна гэдэгт итгэх тэр итгэлийг та бидэнд зөвшөөрч өгөөрэй. Эзэн танд баярлалаа. Бүх алдрыг танд өргөж Есүсийн нэрээр залбирч байна. Амен.